Гар Монголын төлөө Жонгман Ширнэн Дандин. Агнуулын байгуулгын 100 жилийн өдөрт зориулсан энэ удаагийн дугаартаа олон өргөгц Монгол улсын шүүх яамны дэд сайд Богдын Тагнуулж язгуурын тайж Жонгман Цэрэндэржийн Ширнэн Дандин гин талаар өгүүлж байна. Цэрэндэржийн Ширнэн Дандин 1868 онд одоогийн Төв аймгийн Эрдэнэ сумын нутагт төрсэн Монгол Манж Хятад бичгтэй автономийн үед Шүүх яамны дэд сайд Богд хааны дэр гэдэг шатар сайдын албыг тус тус хашиж байсан бөгөөд 1914 онд Хяхт хотноо болсон Орос Монгол Хятад гурван улсын хэлэлцээрт бусад нөхдийн хамт Монгол улсаа төлөөлөн оролцож байжээ. 1921 оны 11-р сард Данзан, Скватер, Цэрэндорж нарын хамт Монгол зөвлөлтийн хооронд гэрээ байгуулах төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд багтаж шинэ Монгол улсаас гадаад улстай байгуулсан анхны хэлэлцээрт оролцсон байна. Ардын засгийн газраас түүнийг 1923, 1924, 1927 онуудад тусгай үүрэг гүйцэтгүүлэхээр Хятад улсад томилон илгээсэн бөгөөд ардын эрхт Монгол улсын гадаад байдал төгшөөртэй байсан тэр үед гадаад орны байдал улс төрийн зүтгэлтнүүдийн санаа бодол эрмэлзэллийг тандан мэдэх даалгаврыг 3 удаа амжилттай биелүүлж тухай бүр чухал мэдээлэлд олж ирж байсны зэрэгцээ. Гадаадад амьдарч буй нөлөө бүхий Монгол гаралтай хүмүүстэй холбоо тогтооход ихээхэн хувь нэмэр оруулсан юм. Тэрээр хард үүрэг гүйцэтгэж явахдаа Монголын түүхийн дурсгалт зөвлөдөг цуглуулж Монгол данжуурын олон ботийг шинэ Монголын шинжлэх ухааны байгууллагад шилжүүлэн өгчээ. Ширнэн Дандин их хилмигдүүлэлтийн баран сүудэрт он жилүүдэд улс төрийн хэл сэрэгт баримтлагдсан цааслагдж хожимоо төрийн хуулиар хэл сэрэг нь цагаатсан түүхтэй. Тусгаар Монголын төлөө. Мянгисэнцүүнгэрмэг онд монголчууд үндэсний эрхчлэл тусгаар тогтнолоо сэргээ мандуулсан тэр үеэс Монгол улсын тусгаар тогтнолд гаднаас учрах аюулаас урьдчилан сэргийлэх, таслан зогсоо, гадаад улс төрийн бодлого боловсруулж хэрэгжүүлэхэд шаардлагатай мэдээлэл олох зорилгоор Богд хаан өөрийн итгэлд шадар төшмдүүдээр нь дамжуулан гадаад тагнуулын ажлыг явуулж эхэлжээ. Үндэсний эрхчлөөний хөдөлгөөн үрдүнд хүрч олон монгол ухсаатан Монгол улсыг халуунаар дэмжиж байсан үед тагнуулын ажил явуулах өргөн бололцоо бүрдэж байна. Гадаад зохиох тагнуулын ажиллагааг гадаад яам, цэргийн яам, Эрдэнэ, Шанзудвийн яам, Зүүн, Өмнө, Баруун хязгаарын сайдуудаас эрхлэхээс гадна ер нь уг ажилд эх орно гэсэн зүрх сэтгэлтэй бүхэн оролцож эдгээрийн үйл ажиллагааг Богд хааны дэр гэдэг шадар захирагч Баатар Өдөрдөн зохицуулдаг байв. Энэ үед хилийн чандад явж мэдээлэл цуглуулж байсан гол хэлбэр нь бадарчлан, тэнүүчлэн явах, шашны томоохон хурд оролцох, мөргөл үлдэх, хийдэд шавлан суух халхавчийг гол төлөв ашигладаг байжээ. Монгол улсыг тусгаар тогтносон үеэс хаан Торос Хятадын тагнуулын албад Монголын удирдагчдыг судалж, өөртөө татах, шахаж хавчих, тууштай өөрийн бодлоготойг нь улс төрийн тавцангаас зайлуулах, алж устгах хүртэл ёс бусын арга хэрэглэх болжээ. Хаан Торос Хятад хоёрын альнийх нь ч таалалд нийцээгүй хүн бол Даалам Цэрэн Чимэд байсан юм. Хаан Торос Хятадын дээрх ажил холбогдох нэгэн баримтуул 1912 онд 8-р богдыг хаан дөрвөмжлөх ёсөлдийн үеэр богд болон ханддорж ван зэрэг ноёдыг устгахаар галт бөмбөг шидэгтэй гавшихаа хэдэн хятад туршуул хүрээ рүү гарсныг хөлөн бүрийн төв хайлаараас Монголын тагнуулч мэдээлсэн байдаг. Ийм нарийн тоо мэдээлэл олж чадаж байсан нь Манжин хааны дэр гэдэх баруун Монголыг хариуцсан зөвлөх эфүүгийн эрх тушаал залгамжилсан Жонгман Ширнэн Дандин Төв Монголыг хариуцсан зөвлөх 80-р нар Түшээт хаан сайн ноён нарт Манжин хааны ордноос Монголд холбогдох мэдээ ирүүлдэг байсантай холбоотой юм. Оросууд Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөхдөө Монгол улс гэдгийн нутаг дэвсгэрт ямар газар орныг оруулах эрхээ өөртөө үлдээж байна гэд удалгүй Баруун Монголыг өгчүүгээ мэдгдсэний дараа Манжин хааны ордонд хариуцах ажилгүй болсон Жонгман Ширнэн Дандин шууд Монголдоо буцаж ирсэн байдаг. Түүний Богд хаант Монгол улсын үйдэг тагнуулын үйл ажиллагааг дэлгэрэнгүй тодруулах баримтсэлд хомс байгаа бөгөөд 1931 онд улс төрийн хэл сэргээр баримтлагдах үед өгсөн мэдүүлгээс зарим зүйлийг тодруулж болохоор байна. Тэрээр мэдүүлэхдээ
Арун ёстогосо эхлэн Манжамбан сайди яамна алба 3 жил хааж Чин улсын эцсийн үед Хаалгун хотно Монгол дөрвдийн албыг 40 жил шахам төлөөлж байсан. Ширнэн дамдан бий бол тус Монгол овогтны үндсийг хамгаалах бодлогыг хизээнээс бодож эрмэлцсээр ирсэн нь одоо хивээр болоо. Миний би ардын засаг байгуулсны дараа холбоот улстай гэрээ байгуулах хэрэгээр явахдаа бид таган туваа дотоод Монгол зэргийг Монгол овогтнд нэгтгэх тухай уул гэрээнд оруулах саналыг гаргаж байсан боловч уг саналыг бусдыг эдэрхэх гэсэн бодлого хэмээн хэрэгсээгүй болоо гэжээ. Үүнээс үзэхэд Манжуулын хятадын төрд итгэгдэж томоохон албан тушаал хашиж сайн суурьшиж чадсан нь Монголын төр түүний тагнуулын албаны холыг харсан бодлого гэлтэй. 85 тэндээ үлдсэн нь Монголын удирдлагатай тохирсон хэрэг байж. Хүрээнд 1912 онд болсон Хаан Торс Монголын хилцээрийн үед Орос ноёд болцлоон тулгаад байхаар нь сайн ноён хаан 85-аас асууж байж болно гэсэн хариу барьсан нь Манжийн хаанд нөлөөтэйгөө мэдгэдэж Оросд шахалт үзүүлэх гэсэн санаа байв. Хаан Торс Монголын туурах тусгаар байдлыг хүлээн зөвшөөрөхгүй татгалзаар байсан бөгөөд Монголын тал үүнийг зөвшөөрүүлэхин тулд ямарч үн цэнээр хамаагүй Оростой хилэлцээрийн ширээнд суухыг зорж байсан. Уг хэрэгт богд хаанаас хуулаад сайд төвшмөд бүгд зүтгэж байв. Энэ үед хятадууд гадаад улсаас их хэмжээний зээл авах гэж байгаа тухай Бээжин дэх тагнуулчид мэдээлсэн байдаг. Энэхүү мэдээг богдын тагнуулын төвшмөл Балдан Цэрэнгүн Оросын эсрэг ашиглахаар шийдвэрлэж Богд хаан болон гадаад явдлын яамны сайд Чингван хандд орж дотоод явдлын яамны сайд Даалам Цэрэн Чимэд нарт айлтгахад хянам хэлэлцээд ёсоор болох хэмээн зарилг буулгажээ. Балдан Цэрэнгүн мэдээг баг зэрэг өөрчилж хятадууд гадаад улсаас зээл авч уг мөнгөөрөө зэвсэглэн хүрээрүү зэрэг хөдлөхөөр завдж байна гэсэн утгатай мэдээг Оросдох тагнуулчаараа дамжуулан тарааснаар ийнхүү 1912 оны 9-р сард Оросуудыг Монголтой хилцээрийн ширээнд суухад хүргэсэн нэгэн хүчин зүйл болсон юм. Хилцээрийн үр дүн хэдийгээр монголчуудын санаанд хүрээгүй боловч туурах тусгаар улс гэдгээ дэлхийн тахинд харуулахад ашигтай алхам болов. Хятадтай эс зөвшөлдөн Оросууд хилцээрийн ширээний ард суусан явдал Монголын хизээнээс өөрийн нэгэн муж хэмээн үзэж үүнийг нь дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрөх болно гэж санаж байсан хятадуудыг цочирдуулсан юм. Энэ нь зөвхөн хятадуудын хувьд ч бас Монголыг хятадын нэгэн хэсэг хэмээн үзэж байсан бусад орны хувьд ч нёгийг бодоход хүргэсэн билээ. Хэлэлцээрээр хоёр тал маргалдан сунжирч байсан бөгөөд Оросын төлөөлөгчдийн тэргүүн Кростовец залхирглан Монголын баруун хязгаарт хятадын цэргийн их хүч цөмөрөн орж ирсэн тул уг автономт ирхээ хүлээхгүй бол бид тусалж чадахгүй хэмээн айлган сүрдүүлжээ. Уг мэдэгдлийг Монголын тагнуулчид нягтлан шалгах цаг хугацаа харилцаа холбооны боломжгүй байсны улмаас зөвшөөрөхөд хүрв. Монгол Оросын энэхүү хилэлцээрийг тасалдуулах, цаашлаад мухардалд оруулах талаар хятадууд бас ажиллаж, тэдний ажил явуулгын эсрэг Монголын тагнуулын алба бүхий л хүч бололцоогоо дайчлан ажиллаж байна. Монголтой байгуулсан энэ хилэлцээрээ дунд дэргэн улсаар зөвшөөрүүлэх явдал Орос улсын ээлжид зорилттой болов. Харамсалтай нь хүрээнд эхэлсэн хоёр орны ил хилэлцээр дөнгөж дуусмагц Орос хятад хоёрын нууц хилэлцээр эхэлжээ. Энэхүү нууц хилэлцээрийн талаар мэдээлэл олох боломж олдвол тасалдуулах, эс олдвол мухардалд оруулж энэ хугацаанд цаг хожин Монголын тусгаар тогтнолыг Америк, Франц, Герман, Япон улсаар хүлээн зөвшөөрүүлэх арга хэрэглэхийг Монголын тал оролдож байлаа. Хилэлцээр сунжирсаар мухардалд орж бараг тасрах гэж байснаа гинт сэргсэн байна. Тагнуулчтаас ирүүлж байсан мэдээнээс үзэхэд хилэлцээр ганцхан тохиолдолд тухайлбал Орос Монгол хоёрын хооронд хийгдсэн хүрээний хилэлцээрийг хүчингүйд тооцсон тохиолдолд сэргэх ёстой байв. Энэ тухай мэдээг авсан Богд хаан гадаад явдлын яамны сайд Чингван Хандодоржийг өөрийн яамны чиглэлээр тодруулахыг даалгахад Хандодоржоос хүрээнд байгаа Оросын консулыг урьж Орос Монгол хоёрын хооронд байгуулсан хилэлцээр хүчинтэй хിവэр гэдэгт бид итгэж байна гэсэн утгатай мэдэгдэл хийсэн нь цаагуураа юу хилээд байгааг ойлгосон консул үүнд танаа засгийн газар эргэлзэх явдалгүй гэсэн хариу өгчээ. Уг мэдэгдлийг нягтлах үүрэг Монголын тагнуулчдын өмнө тулгымдсан асуудал болсон юм. Ийнхүү 1913 оны 11-р сарын 5-нд Орос хятад хилэлцээрт гарын үсэг зуржээ. Хилэлцээрээр
Орос улс Монгол дахь хятадын захиргааг Хятад улс Монголын автономт эрхийг харилцан хүлээн зөвшөөрч мөн өдөр Хятадын гадаад яамны сайд болон тэнд суусан Оросын элчин сайд нар нот бичиг солилцсон. Орос улс гадаад Монголын нутаг дэвсгэр нь Хятадын нутаг дэвсгэрийн нэгэн хэсэг гэж хүлээсэн байна. Эргэн явдал ийхүү шийдэгдсэн бөгөөд 1913 оны эцс 1914 оны ихэр Монгол улсын бүгд ерөнхийлэн захирах яамны сайд намнан сүрэн дэргүүтэй төлөөлөгчдийг дахин Орос улсад томилон илгээ. Намнан сүрэнгийн Оросд очисон нь Бээжингийн тунхаг гарсны дараа бөгөөд түүний айлчлалын гол зорилго 1913 оны Орос Хятадын тунхагыг Монгол улс огт хүлээн авах боломжгүйг Оросын талд ойлгуулж, Монгол улс Хятадтай бүрэн мөсөн харилцааг нь тасалж байгаа буюу бүрэн тусгаар тогтносон гэдгээр Оросын талд эрс шийдвэртэй илэрхийлж, Өвөр Монголыг нэгтгэх хэрэгт дэмжлэг хүсэх Орос улсад Монголын элчин төлөөлөгчийг суулгах явдал байжээ. Мөн Петербург дэх гадаад орны элчин сайдуудад хандаж Монголын тусгаар тогтнолыг дэмжүүлэхийг оролдсон билээ. Гэвч Оросын засгийн газар Бээжингийн тунхагаас ямхын төдий шухарч Монголын хүсэлтийг огтхонч хүлээж аваагүй бөгөөд зорьсон үйл хэрэг нь бүтээгүй юм. Бээжин хотно 1913 оны Орос Хятад хоёрын гарын үсэг зурсан тунхаг бичгийн 5-р зүйлийн дагуу Орос Хятад Монгол 3 этгээдийн баг хурал 1914 оны 8-р сарын 26-нд Монгол Оросын хил дээрх Хяхт хотно эхлэв. Энэхүү баг хуралд оролцсон Орос Хятад Монгол талууд Монголын тусгаар тогтнолын асуудлаар харилцсан маш их зөрчилдөж байсан билээ. Ийм учраас уг баг хурал маш хурц зөрчлийн дунд 8 сар гаруй хугацаанд сунжирч эцсийн дүндээ Орос Хятад хоёр хүчээ нэгтгэн Буурай Монголыг хавсайдан автономт эрхтэй болгосон байна. Хэдийгээр Монголын тусгаар тогтнол цуслагдж автономт эрхтэйгээр үлдсэн ч тагнуулын үйл ажиллагаа зогссонгүй зохих төвшөнд явагдаж байсан байдаг. 1915 оны Хяхтын 3 этгээдийн гэрээ гэгчийг Орос Хятад хүчээр тулгасны дараа Богд хаан гэрээ байгуулахад оролцсон Жанван ширнэн дамдин шадар сайдаараа авч дэрэгдээ байнга байлгах болсон явдал юм. Хожим 1921 онд ардын хувьсгалыг ялалтанд хүргэх тусгаар тогтнол аюулгүй байдлаас сахин хамгаалах үйлсэд Богд хааны тагнуулын албан зүтгэж явсан Жанван ширнэн дамдин тэргүүтэй тагнуулчид ихээхэн үүрэг гүйцэтгсэн байдаг. Эх орончтын төв үргэлжилсэн.